Сайн бацаан өрхөн мэд үзэгчтэй Дархан уул аймгийн шуурхай удирдлага зарлал мэдээллийн төвөөс энэ удаагийн хамт тодруулга ярьсан үзэгчтэй бүхэнд хүрэх гэж байна. Тэгэхээр манай өдрийн дугаарт эрүүл мэндийн газрын давхар судлаач үйлчилж ярил оролцож байна. Ингээд танд энэ өдрийн мэндийг хүргэе. Энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр шинээр үүсэж байгаа нөхцөл байдлын талаар иргэдтэй бас сэрэмжлүүлгийг. За өчигдөр Сэлэнгэ аймагт нэг батлагдсан тохиолдол гарсан байгаа тийм ээ. Тэгэхээр энэ Сэлэнгэ аймагт одоо гарсан батлагдсан тохиолдлын маань одоо хамт байсан нэг гэр бүлийн хүн боёо одоо нэгдүгээр хавтагч гэж бид нар хэлдэг. За энэ хүн маань Дархан уул аймагт 8-9-ний өдөр Дархан уул аймагт орж ирсэн байгаа. За яг энэ хүний ингээд маршрутыг ярих юм бол 8-ны өглөө 11-р сарын 8-ны өглөө 9:15 цагийн галтэрэгэр Дарханд Сэлэнгэс Дарханд багцал дээр босон байгаа. За багцалаас Дархан захорсон. За Дархан цахаас одоо 10 цагийн үед Дархан захаар орлоо. За тэгээд эндээсээ Дархан цахаас 11:30 12 цаг үед таксинд суугаад Дархан ихтэлгүүр орсон байгаа юм. За ингээд 12 нөгөө зах дотроо явахдаа хүүхдийн тасгаар ихтэлгүүр орсон байгаа тийм. Зах дотор ер нь ингээд хүүхдийн хувцас хайж явсан хүн байгаа. Тэгээд Дархан захын одоо хүүхдийн тасгийн лангуудаар сонирхож явсан. За ингээд 1 цаг төхөөлөд 12:53-т 12 цаг 53 минутанд Дархан ихтэлгүүрээс гараад олон улсын худалдааны төгөөр. Мөн олон улсын худалдааны төгөөх нөгөө хоёр давхар хий хүүхдийн тасгаар бас орсон чинь явсан байгаа. За ингээд эндээсээ олон улсын худалдааны төвөөс 14 цагт гараад биирж орсон. Захад буцаад нөгөө Дархан захарга ороод ингээд эндээсээ нөгөө хүүхдтэй энэ хүн маань хүүхдтэйгээ хоёулаа явсан байгаа. Тэгээд хүүхдтэй гутал күүртэй худалдаж аваад за эндээсээ дахиад таксинд суугаад оргил хөх худалдааны төв орсон байгаа. 16 цагийн үед. За ингээд оргил худалдааны төвдөр бас хүүхдтэй тоглоомын тасагт нь тоглоулаад ингээд явсан байгаа. За энэ бүх судалгаануудыг бол цагдаагийн газар ингээд хамтраад ингээд хийгдсэн байгаа. За ингээд оргил худалдааны төвөөс 16:30 үед гараад багзаал ороод таксинд сууж багзаал ороод Сэлэнгэ амир уу галтэргээр ингээд буцсан. Ийм маршруттай 8-ны өдөр хэлцүүлж байхад нөгөө энэ маань өөрөө нөгөө плед цахиалаг өдрөө орж ирж тийм 8-ны өдрөө гэсэн. Тийм 8-ны өдрөө дотороос билет авсан байгаа. За ингээд дотороос билет авахад бас 8 хүн цуг явсан гэсэн юм мэдээл байгаа тэр галтэргийн дотор. За 9-ний өдөр 9-ний өдөр өглөөний мөн 9:15 галтэргээр буцаж ирсэн. Ингээдтэй бол ганцаараа буцаж ирсэн байгаа. За энэ үедээ яасан гэхээр өрөөсөө багзаалаасаа буугаад сүсгэтний холбоонд төр очиж ном уншуулаад ном уншиж дуусан удаа 10:00-оос гараад 13:30 үед ингээд Сэлэнгэ амиг руу таксигаар буцсан. Ийм маршруттай байгаа. Тэгэхээр энэ дээр би юу гэж хэлэх гэдэг нь вэ гэхээр манай яг энэ нөгөө томоохон худалдааны төв Дархан зах, олон улсын худалдааны төв оргил Дархан их дэлгүүр тийм ээ. А за мөн тэр оргил худалдааны төвийн хүүхдийн тоглоомын тасгаар үйлчлүүлсэн иргэд яг одоо энэ томоохон худалдааны төвөөр үйлчлүүлсэн иргэд за сүсгэтний холбоон дээр бас нэг ном уншуулсан тийм ээ. Энэ иргэд за нөгөө лам одоо үйлчлэгээ үзүүлэгч нар одоо худалдааны төвүүдийн бас нөө үйлчлэгээ үзүүлэгч нар лангуу ажилладаг хүмүүс түрээслэгч нар гих мэтчлэн хүмүүс маань өөрсдийн эрүүл мэндэд анхаарал гэртээ өөрийгөө тусгаарлаад өөрийнхөө эрүүл мэндэд хяналт тавиараа гэж хэлмээр байна. За хэрвээ хоолоо өвдөх, ханиалгах одоо тий халуурах гих мэтчлэн нөгөө халдварын маань шинж тэмдэг илэрхийм бол эрүүл мэндийн байгууллагын 7037457 7037104 7037103 8913 9103 гэсэн утсуудад дараа гэж хэлмээр байна. Тэгэхээр энэ нөгөө хүүхдийн тасаг дээр яг хідэн цаг үед оцсон. Тэр үед яг хичнээн хүүхэд тоглож байсан бол тэрийг бас нэг тодорхой хэлээд. За, оргил худалдааны төвийн хүүхдийн тоглоомын тасаг дээр болохоор 15:26-аас 16:31 хүртэл бараг цаг орчим байна тийм үү? Цаг орчим тоглоом тоглосон байгаа. За, энд 68 хүүхэд тоглож байсан. Тий, 68 хүүхд тоглож байсан ба. За энэ хүүхдүүдийн судалгаа бол үндсэндээ гарсан байгаа. Тэгэхээр иргэд мэнд яг энэ мэдээлэл сонсоод бас нэлээд айж түгших бах. Тэр иргэдтэй бас юуг анхааруулж хэлмээр. За энэ бол яг нөгөө батлагдсан тохиолдол юм аа нэгдүгээр хавтал тийм үү. Тэгэхээр тий нэгдүгээр хавтал. Тий. Шинжилгээ өчигдөр халдвар төвчин судлалын үндэсний төв рүү явсан. Бага Сэлэнгэ аймаг шинжилгээг аваад хөсөлт рүү шинжилгээ явсан байгаа. Шинжилгээний хариу яг одоогор бол гараагүй. Тэгтээ өнөөдөртөө багтаж гарна гэсэн мэдээлэлтэй байгаа. Тэгэхээр энэ хүмүүс одоо манай Дархан уул аймгийн иргэд явах хөөр
энэ манай дарханд ирсэн хүн маань бол яг батлагдсан тохиолдол биш. Нэгдүгээр хавтал. Тэгэхээр манай дархны иргэд бол яг хөөх нөгөө там хавтал гэдэг утгаараа тий өөрсдийнхөө эрүүл мэндэд хяналт тавиарал гэж хэлэх гээд байгаа. Тий шинжилгээний хариу болоод огор гараагүй. За баярлалаа. За. Ингээд ирэх юм зүгштэй тодруулга арилцлага мэн дээр өндөрлөж байна. Дараагийн дугаар хүртэл хөтлөөртэй.